сонсогч өөрөг гүйцэтгэж гэмтрэг зөрчлийн 8158 дуудлага мэдээллийг хүлээн авч гэр бүлийн хүчирхийллийн 1110 дуудлагын 960-ыг хуулийн дагуу шийдвэрлэжээ. За 11 гэмтргийг цагдаагийн албаагчид илрүүлж согтуугаар танхаарсан бусдын амгалан тайван байдлыг алдагдуулсан 1282 иргэнийг эрүүлжүүлж зөрчил гаргасан 8 иргэнийг зөрчлийг материалжуулж шүүхээр баривчлуулсан. За аргэр асар амлагчид 369 хүнийг хүлээлгэн өгч зөрчил гаргасан 7286 хүнийг 239 сая төгрөгөөр торгож согтуугаар тээврийгч жолоодсон 262 жолоочийг илрүүлэн шалгасан байна. За гэр бүлийн хүчирхийллийн улмаас хохирсон байж болцсогүй 7 эмэгтэй, насанд хүрээгүй 11 эмэгтэй, за 7 эрэгтэй хүүхэд нийт 25 хүнийг төр хамгаалах байранд байрлуулж эмнэлгийн анхан шатны тусламж үйлчилгээ үзүүлж хууль эрх зүйн зөвлөгөө өгч ажилласан. За гэр бүлийн хүчирхийллийн талаар дуудлага мэдээллийг хүлээн авах цагдаагийн байгууллагын 107 тусгай дугаарын утсанд 141 иргэн хандснаас 14 хүнд хууль зүйн болон сэтгэл зүйн зөвлөгөө өгч 127 хүнд шаардлагатай мэдээллийг өгсөн байна. За мөн тесэр дэлбэрэх божис тэтгэврийн хэрэгслийн тээвэрлэлт болон Монгол улсын хилээр импортоор орж ирэх худалдан авах галц зэвсгийн зөвшөөрөл олох улсын хилээр нэвтрүүлэх үйл ажиллагааг 2018 оны 12 дугаар сарын 29-ний өдрөөс 2019 оны 1 дугаар сарын 2-ны өдөр хүртэл хугацаанд төр хугацаанд зогсоож хяналт тавьж ажилласан байгаа. За мөн пиротехникийн хэрэгслийг хууль бусаар хадгалах, ашиглах, худалдан борлуулах явдлыг тассан зогсоох зорилгоор хяналт шалгалтыг нийслэлийн хэмжээнд зохион байгуулсан. За очир ундраа Протек компани үйл ажиллагааг төр зогсоож одоо пиротехникийн хэрэгслийн тээвэрлэлт хадгалт хамгаалтыг чангатгах энэ үйл ажиллагаанд дээр аюулгүй байдлыг хангах хяналт тавьж ажилласан байгаа. За мөн дипломат төлөөлөгчдийн газар улсын он чухал объектуудын хамгаалтыг за 2018 оны 12 дугаар сарын 29-ний өдрөөс за өнөөдрийг хүртэл хугацаанд хүч тэмдэглүүлэн зохион байгуулж за үр гүйцэтгэсэн бүрэлдэхүүн объектуудад 47 цэгээр 587 хүн 97 тээврийн хэрэгслийг шалган нэвтрүүлж 684 хөдөлгөөний бүртгэл тавьж ажилласан байна. За мөн үндэсний эрхчлөө тусгаар тогтолцоо сэргээн мандуусны 107 жилийн яваа шинэ жилийн баярын амралтын өдрүүдэд нийслэлийн хэмжээнд зохион байгуулагдсан за Чингис хааны өшөөнд хүндэтгэл үзүүлэх Монгол улсын ерөнхийлөгчийн нэрэмжит цомын төлөх үндэсний бүхий барилдаан Улаанбаатарын мөнгөн үдэс за ёслолын буудлага үлдэх нар мандахыг харах зэрэг арга хэмжээний үеэр одоо Улаанбаатар цагдаагийн өрөөний нийт 760 албаагч одоо хяналт тавьж ажилласан. Мөн орон нутагт одоо шинэ жилийн баярын арга хэмжээнүүд дээр одоо нутаг сөрөглөн цагдаагийн болов зохисоор үүргээ эвэн гүйцэтгэж ажилласан байна. За өндөржүүлсэн бэлэн байдлын үед цагдаа тусгаалын зэргийн нийт бие бүрэлдэхүүн гэмшигтэй тэмцэх, нийтийн хэв журам хамгаалах, олон нийтийн аюулгүй байдлыг хангахыг үүргээ зохисоор хэрэгжүүлж батлагдсан төрөлхтөн зурглалын дагуу ямар нэгэн зөвшөөрөл өгөхгүй ажилласан байна. За та бүхний нэвтрийн мэндийг хүргье. Түрүүний Эрдэнэт даргын танилцуулнаар цагдаагийн байгууллага тодорхой хугацаанд өндөржүүлсэн бэлэн байдалд ажилласан. Өндөржүүлсэн бэлэн байдал хадгалсан хугацаанд цагдаагийн байгууллага гэмтрэг зөрчлөөс урьдчилан зэрэглэх чиглэлээр чиглэлийн 21 ярил сэрэмжлүүлэг 44 бичлэг 34 зурагт мэдээлэл 22 плюс 3 араатар 68 цахим сайтаар дамжуулан 5 бүхний оролцоотойгоор иргэдэд сэрэмжлүүлэг хүргэсэн. Энэ сэрэмжлүүлэг хүргэсний үр дүнд тодорхой төрлийн гэмтрэгүүд өнгөрсөн оны мөнгө хүйтээ харьцуулахад бол буурсан байна. Хүнийг алах та бүхэн он сар өдрөөс анхаарах байгаарай. 2017 оны 12-28-наас 2018 оны 1 сарын 2-ны. Одоо бол миний хэлж байгаа тааранд 2018 оны 12 сарын 29-нээс 2019 оны 1 сарын 2-ны хооронд ийм харьцуултан таамаг шүү. Энэ өндөржүүлсэн бэлэн байдлын үед хэдэн гэмтрэг бүртгэгдээд энэ онд нь хэдэн гэмтрэг буурсан бэ гэсэн тийм тоо үзүүлэлтүүд байгаа юм аа. Хүнийг алах гэмтрэг 2017 онд шилжих үед 4 бүртгэжсэн бол энэ онд 3 бүртгэж нэгээр буюу 25% буурсан. Дээрэмдэх гэмтрэг 20 гүйлтгэжсэн бол одоо 7 бүртгэгдэж 14-ээр нэгжэр буюу 66% буурсан. Хулгайлах гэмтрэг 266 бүртгэжсэн бол энэ онд 66 бүртгэгдэж нийтдээ
100-аар буурч буюу 75.1%-аар буурсан. Хүний эрүүл мэндэд тохирол учруулах гэмтрэг 30-с бүртгэжсэн. Энэ жил 26 бүртгэж 13 буюу 33.3% буурсан. Хүчтэй гэмтрэг 11 бүртгэжсэн бол 4 бүртгэж 7 нэгжээр буюу 63.6%-аар буурсан. Автоэврийн хэрэгслийн хөдөлгөөний аюулгүй байдал ашиглалтын журамж өчөх гэмтрэг 34 бүртгэжсэн бол 33 бүртгэж 1 нэгж буюу 2.9%-аар буурсан. Олон нийтийн амгалан тайван байдлыг алдагдуулах гэмтрэг 14 бүртгэжсэн бол 7 бүртгэж 7 нэгжээр буюу 50%-аар буурсан. Залилах гэмтрэг 11 бүртгэжсэн бол 3 бүртгэж 9 нэгж буюу 72.7%-аар буурсан. Гэр бүлийн хүчирхэл үйлдэх гэмтрэг 30 бүртгэжсэн бол энэ онд 7 бүртгэж 23 нэгж буюу 76.6%-аар тусгаж буурсан байна. Өндөржүүлсэн бэлэн байдлын үед цагдаагийн байгууллага төрөний дээр хэлсэнчлэн ард иргэд хүргэсэн сэрэмжлүүлгийн метод гэмтрэг тодорхой хуваарь буурсан бол харагдаж байна. Тодорхой төрлийн гэмтрэгүүдийн талаар мэдээлэл авах бол төрөний баатар даргын хэлснээр хэвлэл мэдээллийн төвөөр дамжуулаад авах ёстой. 3 хүн амны хүнийг алах гэмтрэг бүртгэгдсэн. Энэ нь бол ямар шалтгааны улмаас нөхцөл байдлаас үүссэн байггүй л ахын хүрээнд архитын согтуурах, хоорондын таарамжгүй харьцаа, гэр бүлийн хүрээнд үйлдэгдсэн ийм гэмтрэгүүд байгаа. За. За, та бүхэнд өнөөдрийн интервью. За, нийслэл Улаанбаатар хотод нийслэлийн цагдаагийн байгууллагаас бол мөн одоо цагдаагийн ерөнхий газрын одоо даргын тушаалын дагуу өндөржүүлсэн бэлэн байдалд нийслэлийн цагдаагийн байгууллага болон түүний харьяа газар хэлтсүүд бол өндөржүүлсэн бэлэн байдлын хугацаанд үүрэг гүйцэтгэж ажилласан. За, үүрэг гүйцэтгэх хугацаанд бол 4345 албаагч бол үндсэн болон нэмэлт бүрэлдэхүүнээр бол үүрэг гүйцэтгэж ажилласан байгаа. За, энэ хугацаанд бол 953 хүнийг бол эрүүлжүүлсэн. За, 23 сая төгрөгийн бол торгуулийн арга хэмжээ зөрчил гаргасан 196 аж ахуйн нэгжид бол авсан байгаа. За, мөн цагдаагийн албан хаагчдаас бол 33 гэмтрийг халуун мөрөөр нь шуурхаа илрүүлж ажилласан байгаа. За, энэ 4 хоногийн хугацаанд бол гэмтрэг зөрчил дуудлагын хувьд бол нийт дуудлага мэдээлэл бол 10.9% бол буурсан байна. За, мөн гэмтрэгийн дуудлага мэдээлэл 54.5%-аар буурсан. За, зөрчлийн дуудлага мэдээлэл 25.9% буурсан бас ийм үзүүлэлт харагдаж байгаа. За, энэ дотроо гэмтрэг зөрчлийн дуудлага мэдээлэл дотроо золгүй байдлаар амь насаа алдсан тохиолдол 39 бүрдэгдсэн. За, энэ нь бол яг өмнөх оны үеэс бол өссөн ийм үзүүлэлт бол харагдаж байгаа. За, энэ дотроо бол бас л түрүүний ярьсан арх согтуул ундааны зөв хэрэглээг одоо эвшүүлээгүй. Иргэдээ одоо удаа анхаарал сануулсаар байтал арх согтууруунда хэтрүүлэн хэрэглэсэн тохиолдол бол бас 3 бүрдэгдсэн. За, асууж нас орсон 1 бүрдэгдсэн гэх мэтлэнгийн ийм тохиолдлууд бол байгаа. За, мөн дээрэмдэх гэмтрэг бол 53%-аар бол буурсан. Хулгайлах гэмтрэг 73%-аар. За, хүчиндэх гэмтрэг 50%-аар буурсан ийм үзүүлэлт бол харагдаж байгаа. За, энэ гэмтрэгийн одоо бууралт бас өндөржүүлсэн бэлэн байдлаар буурсан байгаа. За, энэ иргэдийн бас энэ гэмтрэгээс урьдчилан сэргийлэх ажлын одоо үр дүн оновчтой зохион байгуулахад иргэдийн одоо үүрэг оролцоо бол чухал юм а гэдгийг бас иргэд маань бас ойлгож бас өөрсдийнхээ аюулгүй байдлыг бас хангаж бол ингэж ажилласан байна гэж бол бас энэ дэр хэлэхээр байгаа. За, мөн түрүүний 12 сарын 30-31-ний өдрүүдэд жишээлбэл шинэ оны эхний 1 сарын 1-ний өдөр бол энэ хулгайлах гэмтрэгийн гаралт бол эрс буурсан бол харагдсан. За, энэ юутай холбоотой вэ гэхээр зэрэг бас иргэд гэр орондоо бас тийм ээ шинэ жилийн баяраар гэр орондоо амарсантай холбоотой, гэр орон эзэнтэй байсантай холбоотойгоор бас энэ хулгайн гэмтрийн гаралт бол эрс буурсан байна. За, ердийн үед бол нэг 20-25 орчим хулгайн гэмтрийн гаралт бол бүртгэгддэг. За, энэ баяр амралтын үедэд бол 5-аас одоо 7 хулгайлах төрлийн гэмтрэг бол бүртгэгдсэн байна гэдгийг бол энэ дүн мэдээ бол харагдаж байна. За, нийслэлийн цагдаагийн байгууллагаас бас
шинжилгээний баяр болж байгаатай холбогдуулаад хэвжирмийн хамгаалалт зохицуултыг бол хийсэн байгаа. За 2018 оны 12 сарын 31-ний өдрүүд бол Сүхбаатарын талбайд Улаанбаатарын мөнгөн шөнө одоо арга хэмжээ бол зохион байгуулагдсан. За энэ арга хэмжээнд дээр бол цагдаагийн одоо 698 албагч бол үүрэг гүйцэтгсэн. За энэ арга хэмжээнд хэвжирмийн хамгаалтыг зохицуултыг одоо хийхээс гадна дүүргүүдийн одоо цагдаагийн хэлцээс бас шинэ жилийн баярын арга хэмжээтэй холбоотой дүүргүүдээр зохион байгуулсан баярын арга хэмжээтэй холбогдуулж бас хамгаалт зохицуултыг бол хийсэн. За мөн 2018 оны 1 сарын 1-ний өдрөөс шинэ оны одоо нарыг харахаар иргэд одоо Улаанбаатар хотын богд уул цэцэгүний оргил за мөн Төв аймгийн Сэргэлэн сумын нутагт байл хангаан зүрлэг гэх мэтлэнгийн одоо ийм тодорхой газрууд дээр очиж шинэ оны нарыг харах ийм үйл ажиллагаа явагдсан байгаа. Энэ дээр бас нэг 500 гаруй аль багш нар бол хамгаалт зохицуултыг үүрэг гүйцэтгэж бол ажилласан. За энэ үеэр ямар нэгэн одоо тэм төрөж зөрчил бол гараагүй. За пиротехникийн хэрэгслийн хувьд бол мөн одоо дүүрэгдэх цагдаагийн хэлтсийн аль багш нар тодорхой пиротехникийн хэрэгсэл гар дээрээс одоо зарж борлуулж болшгүй зах худалдаа үүсгэний төв гэх мэтлэн одоо 3-4-р хороол хар өрн зах намт бол гэх мэтлэн томоохон худалдаа үүсгэний төвөөр бол тогтмол хяналт тавьж ажилласан. За энэ хугацаанд бол пиротехникийн хэрэгсэл гар дээрээс одоо зарж борлуулсан илэрсэн ийм зөрчил бол бүртгэгдээгүй. За одоо дараагийн баяр ёслолын бас ингээд зүйцээ оруулах гэж цагаас ямар сервисүүд За сар бүрийн 1-ний өдрүүд арх согтруулгундаа худалдахгүй байх тухай нийслэлийн иргэдийн төлөвчдийн хурлыг 91-р тогтоол бол мөрдөгдөж байгаа тийм ээ. За энэ өдрүүдэд бол эрүүжүүлэх байрны ачаал бол Улаанбаатар хотод бол эрс мэдэгддэг. За өдөрт бол одоо 250 орчим хүн эрүүжүүлж байсан бол сар бүрийн 1-ний өдөр 90 одоо 5-аас 100 хүн рүү ч юм уу гэх мэтлэнгээр одоо бараг 100 гаруй хүнээр бол буурдаг. Тэгэхээр зэрэг энэ сар бүрийн 1-ний өдөр арх согтруулгундаа худалдаалж байна уу гэдэг дээр бол нийслэлийн цагдаагийн байгууллага дүүргүүдийн цагдаагийн хэлцэл бол тогтмол хян шалгалтыг бол зохион байгуулж байгаа. Тухайн одоо 1-ний өдрөө арх согтруулгундаагаар үйлчилдэг аж ахуйн нэгжүүд одоо энэ хууль тогтоомжийг журмыг одоо дүрм журмыг мөрдөж ажиллаж гэнэ үү гэдэг дээр бол тогтмол хяналт шалгалт тавьж байгаа. За 2018 онд бол бид нар өнгөрсөн 18 онд бол эмзэг цэг хяналт шалгалт гэдэг арга хэмжээг бүтэн жилийн турш бол зохион байгуулсан. Ялангуяа нариг согтруулгундааг хууль бусаар худалдах 21 насны дөрөвгөнд ариг согтруулгундаа худалдсан мөн одоо шөнийн цагаар нөгөө визит тоглоомын газрууд одоо цаг төрүүлж ажилладаг гэх мэтлэнгийн хууль тогтоомж өрчилж байгаа аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаанд бол тасралтгүй хяналт тавьж ажилласан. За энэ арга хэмжээнийхээ хүрээнд бол бид 3900 орчим бол зөрчлийг илрүүлсэн. Энэ дотроо 21 наснд хүрээгүй хүн согтруулгундаагаар үйлчилсэн 280 орчим зөрчил бол бүртгэгдсэн байна. Тэгээ бид нар энэ дээр энэ 2019 онд ч гэсэн бас адилхан энэ хяналт шалгалтыг бол тасралтгүй үргэлжлүүлээд явагдана. Ямар ч хэлсэн арга хэмжээ бол бид нар одоо тодорхой сарын хугацаатай ч гэдэм үү тийм ээ бүтэн жилийн хугацаанд ч гэдэм үү ингээд зохион байгуулаад зогсох биш 19 онд энэ хяналт шалгалтаа бол эрчимжүүлж бас ажиллана гэдгийг бас хэлмээр байна. За мөн та бүхэн сая харлаа ийм төр зөрчлийн дуудлага мэдээлэл тийм ээ иргэдээс бас их шалтгаалж байна. Иргэд маань өөрсдөө гэр орондоо тийм ээ баяр ёслолоос гэр орондоо баяраад амраад одоо ингээд өнгөрөхөр зэрэг гэмтэргийн дуудлага мэдээлэл тийм ээ холгаан гэмтэргийн дуудлага мэдээлэл гэх мэтлэнгийн одоо яаж буурч байгаа нь харагдаж байна. Тэгэхээр зэрэг одоо ажлын өдөр эхэлж байгаа учраас бид нар гэр орноо харуул хамгаалттай чангатаж одоо дохиол одоо хяналтын системээ суйрлуулж гэр орноо эзэнтэй байлгах мөн одоо харуул хамгаалалтаа сайжруулах тал дээр бол иргэд маань анхаарах ёстой юм гэдэг нь бол энэ дээр харагдаж байна.
Тэрийн цагдаагийн албаны усан төрөл хэлсэн ахлууч 5 жаргал баяны амралтын өдрүүдэд замын хөтөлбөрийн өрөм хэрэгжилттэй холбоотой бас мэдээлэл. За та бүхэн шинэ оны дүргээ Тэрийн цагдаагийн албанаас баярын өдрүүдийн нөхцөл байдлын талаар мэдээлэл өгье. За Тэрийн цагдаагийн албанд өндөржүүлсэн бэлэн байдал 2018 оны 12-29 өдрөөс 2019 оны 1 сарын 1-ний өдрийг дуустал ажиллаа. За энэ хугацаанд нийт Улаанбаатар 130 орчим уулзах цэгийг хяналтанд авч ер нь одоо Улаан замын нийлж шалгалт за мөн одоо бусад хамгаалц зохицуул за сая бас ярьлаа талбай арга хэмжээ за 1 сарын 1-ний өглөөний нар гарах гэдэг энэ одоо замуудыг бүрэн хяналтанд авч ямар нэгэн гэмт хэрэг осол зөрчилгүй байх дээр хяналтанд ажиллаа. За энэ хугацаанд нийт одоо 892 зам тээвэр ослогийн дуудлага мэдээлэл авсан. За үүнээс зам тээврийн ослын улмаас 5 хүнээс орж 35 гинцэн ийм харамсалтай мэдээ байгаа. За нас орсон одоо иргэдийн маань байршлыг авч үзэх юм бол 8 буюу 5-ын 4 нь орон нутгийн зам буюу Сүхбаатар, Баян Онгор, Орхон аймаг, за Багнуур дүүрэг, за Сонгой аймгийн дүүрэг нэг иргэн явгнаар зам хөдөлгөөнд оролцож яваад амьсгал өгсөн ийм одоо ноцтой ослууд бүртгэгдсэн байгаа. За энэ жилийн үед ярихад бол хүүхдүүдийн баярын одоо амралтууд нэлээд одоо амарч байгаатай холбогдуулаад хотоос гарч байгаа хөдөлгөөн 1 сарын 1-ээс эхлээд баруун зүүн төвч байгаа нэлээд их сандалтай байна. За тэгэхээр энэ одоо замд зорчиж байгаа иргэд маань орон нутгийн замыг зорчих зорилготой бага насны хүүхдийн хамгийн болонтой зориултын суултын зөв тэгээд за мөн одоо цаашлаад TV хэрэгслийн бүрэн бүтэн байдал за өвлийн дугуйгаа тавьсан хэсэг за хамгийн одоо гол зүйл бол замын хөдөлгөөний нөхцөл урдаа зөвдөх хөдөлгөөнд оролцсон. Энэ одоо зайлшгүй шаардлагуудыг хангаж хөдөлгөөнд оролцсон гэж Тэрийн цагдаагийн албанаас анхааруулж байна. За өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад ер нь одоо энэ баярын өдрүүдэд бага насны хүүхдийн зам тээврийн ослолт өртсөн энэ одоо хэрэг маань нэлээдгүй бууралтай 57.3% бууралттай маш сайн байгаа. За бусад одоо хэргийн үед ярихад нийслэл Улаанбаатар хотод зам тээврийн ослын дуудлага мэдээлэл бууралттай орон нутагт өссөн байгаа. За энэ орон нутагт өсөж байгааг иргэд та бүхэн манаас ер нь одоо гадарлаж байгаа бах. Хүүхдүүд ихээр амарч байна. Гадагшсан хөдөлгөөн маань их байна. Тэгэхээр бүгд одоо гадагшилж байгаа энэ одоо замууд дээр ялангуяа одоо бага насны хүүхдүүд мөн одоо ойр дотны хүмүүстэйгээ хөдөө амралт зугаалганд явах энэ одоо үеүүдтэй хамгийн одоо гол зүйл анхаарал болгоомжтой одоо хөдөлгөөнд оролцох хэрэгтэй. За мөн дээрээс нь 2018 оны 12 сарын 30-ны өдөр Сүхбаатар аймгийн Халтан сумын нутагт одоо Land Cruiser 80 маркийн автомашин хонхолдож 54 настай эмэгтэй нас орсон хэрэг гарсан. Тэгэхээр ер нь орон нутагт гарч байгаа энэ осол хэрэгүүд маань одоо онхолт хэлбэрээр шүүгэлт мөргөлт хэлбэрээр нэлээдгүй гарч байна. Тэгэхээр гол одоо анхааруулах зүйл хурдаа зөв нөхрүүл тээвэр хэрэгслийн бүрэн бүтэн байдлын хангыг за бага насны хүүхдийг зориултын суудалтын зөв тээвэрлэх гэсэн ийм одоо дөрмийн залтууд байгаа. За мөн одоо тээврийн цагдаагийн албанаас удам замд явж байгаа хяналт шалгалтыг нэлээдгүй өрчимжүүлнэ. Энэ одоо хөдөлгөөн сэрэг байгаа энэ үедэд хяналт шалгалт нэлээдгүй өрчимжнэ. Тэгэхээр жолооч нар маань хөдөлгөөний нөхцөл байдалд аюулгүй байдлаа хангаж хөдөлгөөнд оролцохыг тээврийн цагдаагийн албанаас анхааруулж байна.